Улс ерөнхийлөгчид оюун эрдэнэ Завхан аймагт ажиллах үеэрээ орон нутгийн иргэдтэй уулзлаа. Засгийн газар сэргэжүүлж байгаа шин сэргэлтийн бодлогын хүрээнд орон нутгийн хөгжилд чиглэсэн ямар тодорхой ажлууд тусч байгаа тухай энэ үеэр танилцуулж орон нутгийн иргэдийн санал бодлыг сонслоо. Завхан аймагт шийдвэрлэх шаардлагатай асуудлуудыг жагсааж орон нутгийн иргэдээс захин санал авч ирэмблэхэд дараах үр дүн гарч байна. Улиастай суманд баригдаж байгаа дулааны станцын 2 дугаар хэлхээний гадна дулааны 9.8 км шугамын ажил, Арц суур, Нарийн сухад, Шивээ хүрэн чиглэлийн 1255 км төмөр замын төслийг эхлүүлж, Арц суур хилийн боомтын зэрэглэлийг нэмэгдүүлэх, Нөмрөг Улаангом чиглэлийн автозамаас Арц суур хилийн боомт хүртэлх 159.5 км хатуу хүчлэлттэй автозам барих, шин завхан төслийн хүрээнд Улиастай сумын үлзийт багт 640 хүүхдийн хичээлийн байр, спорт заалны барилга, 150 хүүхдийн цэцэрлэгийн барилга барих, Улиастай сумын богд чигстэй голын 290.3 м төмөр бетон гүүрний барилга барих зэрэг ажлуудыг чагсаажээ. Бас соёл амралтын үрэлэн. Одоо хүүхэд залуучууд энэ залуу гэр бүлүүд үнэхээр энэ талдаа бол үнэхээр эрэлттэй маш чухал зүйл үл энэ байгаа даа. Хувийн одоо үйлчлэгээний салбарт ажиллах хүчний хомсдол бүр үнэхээр их байна. Мачтан бүлэг нийлээд одоо ингээд Ашхад ингээд гадар тарайлангаа эрхлэгээд ингэхээр дуудлага удалтайгаа зарлаад хөрөнгөө марччих яваад нөгөө гадраа хөдлөж явж чадахгүй. Орон нутагт зайлшгүй хийгдэх хэрэгтэй бүтээн байгуулалтаас гадна ажлын байрыг нэмэгдүүлэх, залуусын хөгжлийг дэмжих, орон нутагт ажиллаж байгаа хүмүүсийн цалин хөлсний үнэлэмжийг нэмэгдүүлэх чиглэлд бодлогоор анхаарах хэрэгтэй байгааг иргэд ийхүү илэрхийллээ. Тэдний асуултад салбарын сайд, улсын хурлын гишүүд болон ерөнхий сайд тодорхой хариулт өгч шийдэх боломжтой асуудлыг анхааралтай авч ажил хэрэг болгоно гэдгээ хэлсэн юм а. Хүүхд хамгааллын талаар Монгол улсын хөдөлмөрийн тухай хуульд анх удаа одоо энэ гэр бүлийн хариуцлага, эцэг гэхийн хариуцлага, аж ахуй нэгж байгуулгын ажил олгогчдын хариуцлага ийм талаар тусгагдсан шин сэргэлтийн бодлогын хүрээнд энэ эцсийн зорилго маань юу эсвэл энд хүрэх ийм зорилго байгаа. Бонтуудаа бүгдийнхээ одоо нэвтрүүлэх чадваруудыг нэмэн за бонт хүртэх одоо төмөр эдийн засгуудаас тийшээ хүртэх юм зам болон одоо төмөр замуудаа барих эцсийн одоо зорилго маань юу эсвэл энэ дотоодын бүх гол төв хэдүүдийн одоо үртгийг бууруулах энэ одоо боломж үүднэ. Бонтын сэргээлт одоо ингээд экспорт ажилтур тэгэхээр асуудал маань ингээд сонсоход нэг тийм бид үзэн юм шиг, удахгүй таач юм шиг нэг юм сэдв мөртлөө энэ таны шууд цалинтай холбоотой 23 оны төсөл дээр бол цалин гол нэмэн төвийн алба агчдын цалин нэмэн хөдөлмөрийн улсын доод хэмжээч хөдөлгөхийн үүс гарахгүй. Энийг ихтэй инфляцтай уялдуулна. Замун одоо экспорт болон энэ бонтуудын бодлоготой уялдуулна. Цалингаа нэмжтэй олгоно гэдэгтэйгээр яг үүнтэй асуудал үүсэхгүй. Одоо нөгөө нэг юм экспорт нэгдэхгүй. Тэгм учраас энэ бол бас одоо нэг хол биш юм ингээд асуудлууд шийдлээ гарнаа гэж бодож байна. Завхан аймаг 73 мянган хүн амтай. Мал аж ахуй дээр түшгэлсэн эдийн засгийн хөгжилтэй аймгийн хөгжлийг дэд үтэц захилгаан дулааны дутагдaltaй байдал хойш татаж иржээ. Тиймээс шин сэргэлтийн бодлогын хүрээнд дээрх чиглэлд хөгжлийн бодлогыг чиглүүлж ажиллана гэж засгийн газрын тэргүүн иргэдтэй хийсэн уулзалтын үеэр тодтолж байлаа.